Хоёр асуулт нэлээд давхарцсан учраас хоёр асуулт асууя. Хуулийн зөрилтөн дээр энэ хуулийн зөрилт нь Монгол Улсын үндсэн хуульд заасан үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх, хэвлэн нийтлэх эрх чөлөөг баталгаажуулах, хэвлэл мэдээллийн бие даасан хараа бус байдлыг хангах, олон урвалт чөлөөт хэвлэл мэдээллийг хөгжүүлэхэд оршино гээд. Тэгээ яг зүгээр энэ үндсэн хуулийн заалт нь өөрөө иргэнтэй холбоотой заалт байгаа. Монгол Улс үндсэн хуулийн 16-гийн 16 дээр болохоор иргэний одоо ийм баталгаатай эрх эдэлнэ гэдэг дээр үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх, үг хэлэх, хэвлэн нийтлэх гэсэн утгатай байгаа. Тэгэхээр яг энэ хуулийн агуулгыг харахаар иргэний энэ үзэл бодлоо илэрхийлэх, чөлөөтэй илэрхийлэхтэй холбоотой заалт байхгүй байгаа. А нөгөө талаас агуулгыг аваад үзэхээр хэвлэн нийтлэх үйл ажиллагаатай холбоотой байгаа. Тэгэхээр яг нэр нь өөрөө хэвлэл мэдээллийн эрх чөлөөний тухай хууль буюу 98 оны энэ хуультайгаа адилхан ингээд нэр өгчихөөр хүмүүсийн бол одоо буруу ойлголт төрүүлээд нэлээн өргөн хүрээтэй юм шиг ингэж харагдаад байгаа. Тэгэхээр зүгээр Алтангэрэл сайдаас асуух гэдэг нь болохоор энийг зүгээр хэвлэн нийтлэх үйл ажиллагааны тухай хууль гэчихвэл илүү тодорхой болох юм шүү. Тэгэхгүй бол ийм эрх чөлөөний тухай гээд ирэхээр тэгээд үндсэн хуулийн заалтыг оруулаад ирэхээр иргэдийн үзэл бодлоо илэрхийлэхтэй холигдож ойлгогдоод байна. Тэгэхээр энэ талаар таны бодол ямар байгааг асуумаар байна. Хоёрдугаарт нь <clears throat> энэ хуулийн төслийн хоёрдугаар бүлэг дээр хэвлэл мэдээллийн хараат бус бие даасан байдлын баталгаа гэсэн хоёрдугаар бүлэг байгаа. Энэний 6 дугаар зүйлийн гарчиг нь хэвлэл мэдээллийн эрх чөлөөг төрөөс хангах баталгаа гэж. Тэгээ өнөөдөр бол төрөөс хэвлэл мэдээллийн эрх чөлөөг хамгийн их боож байгаа нь миний бодлоор бол төр болоод байгаа. Яагаад гэвэл гэхээр энэ судалгаан дээр ч гэсэн юу гарч ирсэн байгаа, энэ хавсарсан судалгаан дээр хэвлэл мэдээллийн байгууллагууд эдийн засгийн хараат байдлын улмаас бие даасан үйл ажиллагаа явуулж чадахгүй төрч байна. Өөрөөр хэлбэл мөнгө өгж байгаа эзэдийнхээ төлөө үйлчилдэг ийм болоод байна гэх. Тэгэхээр энэ хэвлэл мэдээллийн салбарт маань өнөөдрийн одоо жишээл бид нар мэдээ сонин харахад ч гэсэн улс төрийн агуулга түрүүн Шижир гишүүн бас хэлж ирсэн. Хийрхэл энэ их олон юм чинь гол бас үндэслэл нь энэ төрөөс улс төртэй холбоотой, улс төрчидтэй холбоотой төрийн байгууллагуудын энэ улс төрчдийн төсвийн мөнгийг ашиглаж энэ зарцуулж байгаа энэ зардалтай нэлээд холбоотой байгаа. Тэгээ яг энэ дээр би түрүүн байнгын хороон дээр уул нь асуулт асуусан, хариулт авч чадаагүй. Тэгэхээр хоёрдугаар зүйл нь болохоор Алтангэрэл сайдыг энэ хэлэлцүүлэг ингээд үргэлжилж явахаар бол сангийн яамтай ярьж байгаа тийм үү, төрийн байгууллагууд, төрийн болон орон нутгийн өмчт компаниуд дээр яг энэ хэвлэл мэдээлэл хариуцсан хичнээн оронтой байгаа, ямар зардалтай байдгийг, дээр нь гурав дахь этгээдүүд энэ хэвлэл мэдээллийн салбарууд боловсруулах болон дамжуулахдаа ямар хэмжээний зардал гаргадаг гэдэг энэ дүнгээ мэдмээр байна. Дээр нь бас түрүүн За, 1 минут нэмж өгье. Энэ хэвлэл мэдээллийн салбарын бас байгууллага байна гэж ойлгосон. Гэхдээ салбарынхаа нийт зах зээлийн хэмжээг мэдэхгүй байна гэдэг бас жоохон хангалтгүй санагдаж байна. Тэгэхээр энэ тоогоо хэрвээ энэ хэлэлцүүлэгдэж явахаар бол энэ тоог бас нэг илүү ямар нэгэн байдлаар одоо тоо бас хэлж өгөөч ээ. Тэгэхгүй бол бас яг энэ ямар түвшинд байгаад одоо жишээлбэл хэвлэлийн эрх чөлөөг төрөөс хангах баталгаа гэдэг энэ төр аль болохоор л энэ хэвлэл мэдээлэл дээр зардаг зарцуулдаг мөнгөө багасгах нь илүү бас бодиттой мэдээлэл түгээх ийм бололцоо хэтэрхий улс төрчид хийрхэх энэ асуудлаас бас холдох боломжтой юм уу гэж бодож байгаа. Тэгэхээр энэ талаарх мэдээллүүдээ дараа энэ хэлэлцүүлгийн явцад сангийн яамнаас болон энэ салбарын хүмүүс нь мэдээлэл олж өгөөч гэсэн ийм хоёр асуулт. За, Оюунсайханы Алтангэрэл сайд хариулт өгье. За, Энхтүвшин гишүүний одоо хэлсэн санал асуултуудтай ер нь байр суурь нэг байна уу? Тэгээ яг манай энэ хуулийн төслийн 2 дугаар бүлэгт энэ хэвлэл мэдээллийн эрх чөлөө төрөөс хангах баталгаа гэдээ орсон. За, зарим нь бол зарим хүмүүс бол жоохон гуйвуулаад төрөөс яаж хангадیں энэ тэр гэж. Гэхдээ ерөөсөө төрөөс жишээлбэл нийгмийн харилцааг хамгаалж иргэдийнхээ амь нас, эрүүл мэнд, эд хөрөнгийг хамгаалж эрүүгүй хуулиар жишээлбэл хамгаалдаг. Үг хэлэхэд. За, дээрэс нь оролцохгүй байж хамгаална. Төр энэ салбарт ерөөсөө цензуур тавихгүй байх. Энэ агуулгын хяналт тогтоох гэдэг хуучин хуулиар зохицуулж ирсэн заалт маань яг энэ дотор орж байгаа. Төр өөрөө ямар нэг байдлаар цензуурыг агуулгын хяналт тавихгүй байж ээж оролцсон. Дээрэс нь төрийн байгууллага албан тушаалтан хэвлэл мэдээллийн байгууллагын үйл ажиллагаанд бие даасан хараа тусаар эрхлэхэд саад учруулах, үйл ажиллагааг нь хуульд зааснаас бусад үндэслэлээр албатан зогсоох, татан буулгах, энэ хуульд зааснаас бусад үндэслэлээр мэдээллийн эх сурвалжаа илчлэх шаардлагыг хориглоно гээд ингээд ийм байдлаар. Яаж энэ баталгааг хангах вэ гэдгээ л томьёолж оруулсан. Хуулийн нэрний хувьд бол таны хэлсэн томьёоллын дагуу байж бүрэн болно. Бид нөгөө хуучин явж ирсэн энэ төслийнхээ нэрээр ингээд нэрлээ явж байгаа. Бас дахиад энэ хуулийн нэртэй холбоотой манай Лодойсамбуу гишүүн энэ тэрээс өөр өөр нэрлээд өөр хууль байх ёстой гэсэн юм нэр томьёоны асуудал ч ярьж ирсэн. Тэгэл хэсгийг шийдээд явбал хуулийнхаа нэр дээр ч гэсэн бид нар цаашаа ярилцах бололцоотой. За, төрийн байгууллага дээрх орон тоо бас энэ багцааг бид нар энэ хуулийн төслийг судалж байхдаа гаргах гэж үзсэн юм аа. Энэ хүнд юм билээ. Яагаад хүнд юм бэ гэвэл яг хэвлэл мэдээллийн байгууллагад өөрсдийн үйл ажиллагааг сурталчилна гэж явахаас илүүгээр төрийн өмчтэй аж ахуйн нэгж томоохон компаниуд нийгмийн хариуцлагын хүрээнд гэж ямар нэг аяны доор энэ тэр мөнгө шилжүүлдэг тоонууд их байдаг юм байна. Нарийн задаргаа нь ерөөсөө гарч өгдөггүй, олдож өгдөггүй. Тухайлах юм бол ийм аян явуулна гэж нэг юм том малгай тавьж байгаа, тэрнийхээ өрөөнд гэрээ байгуулчихдаг. Тэрнээс яг чухам хэдэн төгрөг зарцуулагдав яав вэ гэдэг нь бас тодорхой мэдэгддэггүй. Тэгэл бид нар ямар сайндаа зарцуулж байгаа мөнгөө ил сонгон шалгаруулалт явуулаа гэж аминдаа ил тод байлгаад, за тэгээд тэр журмыг нь бол батлая гэдэг, засгийн газар батлая гэдэг байдлаар л оруулчихад байгаа. За, энэ хуулийн төслийг хэлэлцээд явбал таны хэлж байгаа тэр тоо баримтыг тодруулахаас арга байхгүй ер нь. Ямар хэмжээний хөрөнгө эргэлдэж байгаа юм? Энээс ямар хэмжээнд төрөөс гарч байгаа юм? Энэ нь өөрөө хэвлэл мэдээллийн байгууллагын хараа тус бие даасан үйл ажиллагаанд яаж нөлөөлж байгаа юм гэдэг дээр бид нар харахаас арга байхгүй. Өнөөдөр бол яг энэ төрийн болон албаны хуудсын тухай хууль, мэдээллийн ил тод байдлын тухай хууль гэдэг олон хуулиар энэ үйл ажиллагаа нь хязгаартай байгаад байгаа учраас бид нар энэ дээр бол тодорхой хариулт өгч чадахгүй байгаа. Тэгээ одоо энэ <clears throat> бидэнд бол одоо жишээ нь түрүүний сонгуулийн судалгаа бид нар ингээл хэлэхэд өнгөрсөн дата буюу бид нар 2024 оныхоо энэ дата юмнууд нь бүрэн олдохгүй 20 оны сонгуулийн датаг хараад бид нар тоо баримт хэлж явах жишээ нэ. Тэгэхээр яг энэ эдийн засаг зах зээлтэй холбоотой таны хэлж байгаа тоо баримтуудыг судлах шаардлага байгаа гэдгийг хүлээн зөвшөөрч байна. За, Дашцэрэнгийн Энхтүвшин гишүүн тодруулж зүйе. 6-гийн 5 дээр нэг ийм сая төрийн байгууллага, төрийн болон орон нутгийн өмчтийн хуулийн этгээд нь өөрийн үйл ажиллагаагаа тусгаалan сурталчилах гэсэн мэл. Энийг зөвхөн бусд орнуудад болохоор яг төрийн үйлчилгээнээ сурталчлах имийг зөвшөөрөөд, одоо шиг үйл ажиллагаа зохицуулна, сурталчилна гэхгүй, одоо төрийн үйлчилгээгээ сурталчлахыг зөвшөөрдөг, бусад имийг хориглодог, улс төрийн үйл ажиллагаануудыг одоо тийм шинжтэй үйл ажиллагаанууд хориглодог тийм заалтууд байдаг. Иймэрхүү зохицуултын талаар та юу гэж бодож байгаа? За, Алтангэрэл сайд. Тийм, энэ нөгөө үйл ажиллагаа гэхээр бас таны хэлж байгаа саналыг хүлээж авч байна. Үйл ажиллагаа гэхлээр дарга нь ямар мундаг удирдагч болох тухай, захирал нь хичнээн сайхан санаа санаачлаг гаргасан тухай бас тийм сурталчилгаа болж хувирах гээд агуулга байх юм байна л да. Бид аль болохоор мэдээллийн агуулга руу л орохгүй гэж ингэж үйл ажиллагаа гэдэг үгийг тавьчихсан. А тэгвэл агуулга дотроо бүр илүү нарийсгаад төрийн үйлчилгээ гэдэг агуулгаар бас оруулж энийг илүү сайжруулж бас болох юм байна. Хүлээн зөвшөөрч байна. Тийм ээ. За, Батбаярын Жаргалан гишүүн асуулт.